21-р зуунд монголчууд яаж хөгжих ёстой юм? Бид нар өнөөдөр өнгөрснөө үгүйсгэдэг, өнөөдөртөө шүүмжил дагуулдаг, ирээдүйд нэг л итгэлтэй бус ингээ байгаад байдаг. Тэгэхээр би энэ удаагийн ярилцлага энэ дижитал хиймэл оюун ухаан хөгжсөн яг энэ зуунд монголчууд за 30 40 саяулаа байж хөгжих юм уу? 3.5 сая монгол бас дэлхийтэй зуг хөгжиж болох юм уу гээд. Би өөрийн чинь инженерийн 10 шийдэл 21-р зуунд монголчууд яаж хөгжих вэ гэх номыг харлаа. Их гоё ишлэл байна. Цөөн олноос олон, цөөнөөс цөөн гарч гээд, тийм ээ. Энэ ишлэл Чингис хааны хэлсэн энэ үг. Тэгэхээр бид нар 21-р зуунд монголчууд яаж хөгжих вэ? 13 дугаар зуунд монголчууд хүчирхэг байсан, дэлхийг дагуулж ирсэн. Тэгээд ялгаа нь юу байсан гэхээр олноос олон, цөөнөөс цөөн гарчихсан. Байлдсан гэж. Тэр нь цөөний тооны цөөнийг технологиор нөхөж хүчээ зузаатгаж ирсэн. Энэ боломж нь 21 дугаар зуунд бол яг бүрдсэн байна. 13 дугаар зуунд яагаад тооны цөөнийг технологиор бүр нөхөж ирсэн бэ гэхээр одоо тэр үед хэрэглэж ирсэн нөгөө нум композит материал. Тэр бол тухайн үедээ материалын шинжлэх ухааны бас оргил байсан цэргийн зэвсэг дээр. Нөгөө нэг борц ааруул гэж бид нар ярьдаг штэ. Хүнсний технологи урт хугацаанд авч явах боломжтой. Монгол морь өөрөө бас баланстай хурдан автомобиль хөдөлгөөн сайтай. Тэгээд арга техник. Тэгэхээр ийм тооны цөөнөр том зүйлийг хийж болдог. Технологи байх юм бол. За, 21-р зуунд мэдлэг бол нээлттэй болчихсон. Ямар ч айхтар том байгууллага улс үндэстэнд нэг лаптоп барьчихсан жоохон залуу хохирол учруулж магадгүй. Тийм. Эсрэгээр одоо кибер халдлага хийж. Эсрэгээр тэр нэг лаптоп барьчихсан жижиг залуу цоо шинэ санаа гаргаж ирээд асар том бизнес хөгжүүлж болох. Тэгэхээр энэ боломж нь харьцангуй нээлттэй болсон. Хуучнаар бол нэг цүнхэн хэсэг тийм байдаг. А энэ бол нээлттэй болсон учраас одоо бид нар дэлхийн боломжийг ашиглаж чадах юм бол тооны цөөнийг технологиор нөхөөд монголчууд их гүрнүүд байна уу, бусад улс үндэстэнтэй нэг түвшинд алхаж болох ийм боломж бол байх. Тэгэхээр энийг бол ингээд урьдчилж харж болно. Яагаад гэвэл энэ үлгэр биш. Дараагийн 100 жил ямар байх вэ? Ирэх 50 жил ямар байх вэ гэдгийг хүмүүс тааж мэдэх биш. Хөгжлийн хандлага, технологийн хандлага хаашаа явж байна? Тэрийг бол харж мэдэж болно. Тэрэн дээр тэрийг харчаад тэр лүүгээ зүтгэж явах юм бол боломж бол бид нарт хангалттай байна. Монголын байгалийн онцлог, Монголын хүний онцлог дээр тулгуурласан орчин үеийн технологиг ашиглах юм бол бид нар хэдий ч нэг түвшинд тасч болно гэсэн. Инженерийн 10 шийдэл дээр яг юу юуг тулгуурлаж хэлсэн бэ? Агуулга нь бол ийм байгаа. Одоо манай улс үндэстэн бол Төв Азийн тэгш өндөрлөгт оршдог. Тэгэхээр энэ өөрөө ингээд байгалиасаа тийм эрс тэрс уур амьсгалтай. Юм тариад нэг сайн ургадаг. Тэгэхээр энэ нутаг дээр байгалийн газар зүйн өгөгдөл, үндэсний өгөгдөл дээр бид нар хөгжлөө бодно шүү дээ. Тэгэхээр энэ нутаг дээр газар зүйн өгөгдлийн хувьд олон хүн амьдрах боломж хэзээ ч байгаагүй. Дандаа л цөөхүүлээ байсан. Тэгэхээр тэр цөөхүүлээ байсан нь нэг талаасаа технологи хэрэгжүүлж арга техник хөгжихэд хэрэг болж байгаа. Зайлшгүй нөхцөл болж байгаа. Хоёрдугаарт нь уур амьсгалын онцлогоос хамаараад бид нар чинь мал аж ахуй хөгжсөн байхгүй юу? Газар тариалан биш. Тэгэхээр зэрэг тэр ахуйд тохирсон соёл, хэл, сэтгэлгээний онцлог баг. Тэр сэтгэлгээний онцлог нь юмыг хурдан аргалдаг. Тэрэн дээр одоо бид нар яг энэ технологиг авч хэрэглэх хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр яг иймэрхүү байдлаар нээлттэй мэдээллийг аваад ашиглаж чадах юм бол за хот 21-р зууны малчин, газар тариалан робот. Одоо ухаандаа бид нар аж ахуйгаа авч үлдэхийн тулд өрхийн хэмжээний жижиг хэмжээний тоног төхөөрөмжүүдээр мал аж ахуйн бүтээгдэхүүнийг боловсруулад Европоос бид нар чинь масло авчирч иддэг ш асар үнэтэй. Жижигхэн юмар хийгээд тэгээд түүнийг ашигладаг. Тэгэхээр интернетийн хүртээмж нь хангалттай байх юм бол малын бэлчээр дээр байгаа залуу, Японд байгаа залуу, Америкт байгаа залуу яг адилхан мэдээллийг авч чадна. Адилхан түвшинд харьцна. Лондонгийн хөрөнгийн бирж дээр монгол малчин арилжаа хийнэ. Энэ нөхцөлийг бид нар бүрдүүлж өгөх хэрэгтэй байгаа. Тэгэхээр зэрэг одоо эрчим хүчний их усүр, бага хэмжээний тоног төхөөрөмжүүд түүхэд боловсруулах, тэгээд интернетийн хүртээмж, тэгээд одоо юмд алслагдсан газар чинь нөгөө дрон нисдэг төхөөрөмжүүд бол одоо харьцангуй энгийн болчихсон. Нарийн код нь бол тусдаа. Шуудан зөөх мөх бол асуудал биш шүү дээ. Иймэрхүү чиглэлүүд рүүгээ бид нар хөгжих боломж бол маш их байна. Газар тариалан чадахгүй хүн цөөтэй гэж ярьдаг. А гэтэл одоо том комбайн, том тракторын ажлыг жижиг роботууд хийдэг. Яг цэгэнд газар үрээд сурлаа тарьдаг. Тав дахь хувьсгал чинь наадах чинь юм шүү. Тий. Үрээд тарьдаг. Буцаж очиод нар жаргахаар өөрөө очиод гаражтаа суучихна нар гарч ирэхээр дээрээ тавцан гараа энерги авдаг. Иймэрхүү шийдлүүд бол байгаа бөгөөд Монгол залуучууд ажиллаж байгаа зүйлс зөндөө байна. Монголдоо ч байна, дэлхий даяар гадаад ч ажиллаж байна. Тэгэхээр яг энэ хөгжил рүү хүрэхэд өнөөдөр бид нар нэг төр засгаас харахаас илүү бид нар хүний хөгжлийнхөн индекс рүү бас хармаар юм байна, тийм үү? Хүний хандлага руугаа, хөгжлийн өөрөө өөрийгөө хөгжүүлэх шийдэл рүүгээ. Тий. Ер нь бол 90 оноос хойш нийгэм нээлттэй болсны нэг том буян юу гэхээр Монгол залуучууд маш сайн боловсарсан. Тэгсэн. Дэлхийн өнцөг болон бүрд ажиллаж амьдарч байна, Монголдоо ирж байна. Тэгэхээр хийж бүтээхэд нөхцөл хэрэгтэй. Тэр нөхцөл нь бол за та нар Англиас хүрээд ир, Германаас хүрээд ир ийм гоё бодлогоор цуг сууж байгаад ийм юм хий гэхээс илүүтэйгээр хийгээд ирэхэд нь шинэ юм хийхэд дарамт байдаггүй. Татвар, нийгмийн даатгалын шимтгэл, нөөт гээд ингээд дөнгөж юм хийх болж аягүй хүнд байдалд орчоод байгаа байхгүй. Ийм юмнууд нь байхгүй болох хэрэгтэй. А тэгээд хүн бүтээгээд гоё юм хийгээд тэндээсээ ямар нэгэн орлого олоход өөрт нь илүү их үлддэг байх. Тийм шүү дээ. Татвар руу төр лүү бага явуулдаг байх. Ийм нөхцөл бүрдэх юм бол чиглүүлсэн чиглүүлээгүй хүмүүс өөрсдөө хийж байна. А чиглүүлэг бол юугаар хийгдэх вэ гэхээр зэрэг та нар энд сууж байгаад энийг хий гэж биш. Энэ салбарыг хөгжүүлэх юм бол та нарыг ингэж чиглүүлнэ. Ийм экспортод гаргах бүтээгдэхүүнийг Монголд хийгээд экспортод гаргах юм бол оруулсан хөрөнгө оруулалтыг чинь талдаа тэнцэх хэмжээний татвараас чөлөөлнө гэдэг юм уу жишээлбэл. Иймэрхүү нөгөө дам нөлөөллийн бодлого ер нь аль болохоор хурдан яаралтай хийх хэрэгтэй. А тэгэхгүй бол одоо дэлхийн нээлттэй болчихсон учраас мэдээллийн технологич вэ, биотехнологи шинэ юм хийж байгаа залуучууд өөр улс оронд таатай нөхцөл хаана байна? Тэрийг хараад байна. Тэнд очингуут нөхцөл нь сайхан, уур амьсгал нь зөөлөн, тэгээд татвар нь бага, офис гаргаад өгчихөөр зэрэг нүүдэл бол бас нэлээ яваад байна л да. Тийм тэгэхээр чиглүүлэхээс илүүтэйгээр нөхцөлийг бүрдүүлж өгөх нь бол төрийн бодлого. Би санаж манайх одоо яагаад ингэж удаад идэв? Одоо санаж та санаж байгаа бол Сүхбат ерөнхий сайдын үед нөгөө зөгийн үүр гээд хэрэгжүүлээд дэлхийгээр нэг тархсан залуучууд ирээч гээд бас ирсэн. Ирэнгүүтээ миний мэдэх хэд хэдэн хүн буцаад яаж явах вэ? Шал дэм ирчлээ. Тэгээд энийг одоо 14 жил ярьсаар л. <clears throat> Одоо ирмээр л байгаа шүү дээ бас. Тэр Google-д ажиллаж байгаа залуу энд гоё ойл Монголд л баймаар байна шүү дээ, тийм үү? Гадаадад байгаа залуучуудтай ингээд яриа суухаар юм. Тийм. Гэхдээ би нэг юм боддог. Монголчууд <clears throat> бүгд хүрээд ирэх шаардлага байхгүй. Монгол бол дэлхийн Монгол болох тусмаа Монголд хэрэгтэй. Нэгдүгээрт мөнгө явуулж байна. Хамгийн наад зах нь, тийм ээ? Тийм ээ. Тийм. Гэр бүл рүүгээ явуулж байна. Мэдлэг. Тэгээд Монголд ирээд нөхцөл нь байхгүй газар тэнд микробиологийн, нанотехнологийн супер ажил хийж байгаа хүн, супер технологи хийгээд магадгүй тэр нь дэлхийн бизнес болохоор ийм залуучууд тэр нөхцөл дээрээ бүтээгээд тэр нь Монголын нэрийг гаргаад буцаад наашаагаа мөнгөө ч явуулдаг, мэдлэгээ явуулдаг. Энэ нь илүү дээр. Дэлхийд даяар монголчуудын сүлжээ бий болсноороо манай улс чинь газар зүйн хувьд би нөгөө эхэндээ газар зүй дээрээ тулгуурлаж би төгжиж гэсэн шүү дээ. Хаалцтай байхгүй юу? Тэгэхээр нөгөө нээлттэй байх гурав дахь чүрсийн бодлого гэдгийг чинь амьд гүүрүүд. Монголыг өмгөөлж хамгаалах энэ диаспор бол нэмэгдэж л байх шүү дээ. Одоо аль хэзээний 200 гаруй мянган гадаадын иргэд байна. Юу гадаадад Монгол гадаадад байгаа монголчуудын доо 200 мянга гарчихсан байна. Тэгэхээр тэд нар маань хийж бүтээгээд явг. Чөлөөтэй ирж очиг. Хүүхдүүд нь гурав дахь үеийн хүүхдүүд нь гарч ирээд Монголоо мартаж эхэлж байна. Тэгэхээр яаж чөлөөтэй харилцааг нь ойрхон байх вэ гэдэг нь бол төрийн бодлого. Тэрнээс биш дуудаж авчрах биш. Таны энэ дээр хэлсэн шиг соёлын инженерчлэл хийх үү? Тийм шүү дээ. Тэгээд бас нэг юм нь одоо нөгөө төр барих эх орноо гэсэн энэ улс төрийн оролцоог нэмэгдүүлэхийн тулд цахимаар сонгуульдаа оролцдог. Шуудангаар эсвэл сонгуульдаа оролцдог. Нийгмийн харилцаанд идэвхтэй байдаг. Оролцдог. Энийг нь бид нар бүрдүүлж өгөх хэрэгтэй. Соёлын инженерчлийн хувьд бол нэг юм сонин жишээ байна. Одоо манай дэлхийн монголчуудын нэрийг тахалж байгаа морин хуур. Одоо том том тайзан тоглодог шүү дээ морин хуур. Энэ маань ингээд адууны үс хялгасаар хийсэн утас ширэн цартай байсан Монгол ахуйд. Монгол гэрт ингээд арьсан гутал дээр тавьж байгаад дуугарахаар их гоё тийм өтгөн зөөлөн дуугардаг. А нөгөөх чинь Японы тайзан дээр очих юм бол агаар нь чигсэлтэй учраас үс нь хөөгөөд хөг алдаад дуугарахаа больчихдог. Тэгэхээр энийг зөвлөлтийн хийлийн том мастер царыг өөрчлөөд Денис Яровой гэж хийлийн загвараар Өвөр Монголын чи булаг гэж алдарт морин хуурч бий. Тэр хүн хялгасан нийлэг мянзсан одоо утсаар хялгасын солиод тэгээд дэлхийн хаанч тоглодог болсон. Тэгээд тэрнээс хойш ингээ хөгжөөд явж байгаа. Монгол одоо физикчид бас тэр царын дизайныг яаж хийх үү гэдэг дээр ажилладаг. Гоё гоё туршилтууд хийдэг. Тэгэхээр энэ зүгээр юу хэлж яах гэхээр урлагийн үндэсний соёл урлагийн ард бас техникийн шийдлүүд бол байдаг. Тэгээ бүх чиглэлийн техникийн шийдлүүдийг хөгжүүлээд байх юм бол эрүүл мэнд, боловсрол, соёл урлаг одоо бүгдээрээ л сайжирна гэсэн үг. Энэ сонирхолтой. Та түрүүн бас аягүй гоё сонин жишээ дурдж шүү дээ. Жюль Вернтэй холбоотой тий. 21-р тэгж харж ирсэн бол. Тий. Одоо 21-р зууны Монгол тийм ээ. Малчид одоо Нью-Йоркийн залуутай адилхан түвшний мэдээлэлтэй гоё мөнгө олоод тэгээд хөдөө сайхан амьдрах. Ийм бодитой жишээ Монголд хэд хэд байна. Аягүй гоё амьдарч байгаа. Аа юуныхан газар тариалан робот тийм ээ хот бол ингэнэ. За Орос Хятадыг холбосон транзит тээвэр. Ингээд бид нар салбар болгон дээр гоё төсөөлж болж байгаа. Тэр яагаад бодитой вэ гэхээр шийдлүүд нь байгаа нь харагдаж байгаа байхгүй юу? Жишээлбэл таны Жюль Верн 1863 онд 20 дугаар зууны Парис гэдэг ном бичсэн баг. 100 жилийн дараа Парис ямар байх вэ гээд. Өндөр шилэн барилгуудтай байна, лифттэй байна, суман галт тэрэгтэй байна, интернет сүлжээтэй байна, факс байна. Ингээд. Тэгэхээр тэр хүн яаж мэдсэн? Аягүй сонин бооз. 100 жилийн дараа сар руу анхны хөлөг ниснэ. Тэр хөлгийн хэмжээ, хөлөг дотор байх зорчигчийн тоо, сансрын нисгчийн тоо. Тэгээд Флоридагаас нисээд буцаад далайд бууна энэ гэж 100 жилийн өмнө бичсэн байдаг байхгүй. Тэгэхээр энэ бол зөгнөл биш. Хардаг юм шиг. Одоо бодит болцсон тий. Тийм, бодит болцсон. Энэ бол далдыг харсан зөгнөл биш. Тэр хүн физикчидтэй, инженерүүдтэй ойрхон байсан учраас юу байх боломжтой вэ гэдгийг л харж байгаа. Тийм байна. Тэгэхээр одоо бид нар юу байх боломжтойг маш сайн харж байгаа. Бид нар 300 жилийг ч харж чадна. Шинжлэх ухааны хөгжиж байгаа учраас болно тий. Энэ зууны төгсгөлд нэг хэсэг хүмүүс ингээд супер хөгжөөд одоо нөгөө хайбрид болж эхэлж штэ бид нар чи хараагүй хүн бол хиймэл нүд суулгах чинь тийм ээ 3 метр үсэрч болно. Одоо нөгөө гурван нүүдлийн газрыг нэвт хардаг дуваа сохор мэт. Тий. Тий. Ийм тэгээд эд эрхтнээ сольдог, ургуулдаг. Тэгэхээр нөгөө байгалийн түүхий эд чинь өөрөө хязгаарлагдмал учраас нэг хэсэг нь ийм супер болоод массаараа нэг ийм хэрэгцээгүй хүн болох вий гэж зарим эрдэмтэд санаа зовдөг. А би бол эсрэгээр технологи бол хүнийг улам чадaltaй болгох ёстой гэж үздэг. Тэгэхээр хаашаагаа хараад дэлхий яаж өөрчлөгдөж байгааг бид нар харж чадж байгаа учраас хоцрохгүй байх нь л чухал. Тийм тий. Тийм. Тэрийг бол монголчууд хийж чадна. Хиймэл оюун ухааныг чинь хүн өөрөө л бүтээч юм штэ. Тэгэхээр хүн тэрийг чинь удирдаад явж болно штэ. Энэний тулд бид хөгжих ёстой штэ. Яг үнэн. Бид нар чинь нөгөө тооны машин калькулятор гарч явах чинь тэгдэг байсан шүү дээ. Ямар гоё юм бэ те. Тэгээд л калькуляторыг нуугаал те хэрэглэж болохгүй гээд л хориглоол. Тэгээд калькулятор гарснаар маш олон энгийн үйлдлийг хялбаршуулж байгаа цагийн хэмжээнд. Хиймэл оюуны хэрэглээ хүнийг улам их чөлөөтэй болгоно. Одоо би ингээд цаг хэмнэнэ. Цаг хэмнэнэ. Бүтээмжийг нэмэгдүүлнэ. Тийм болохоор би хиймэл оюун хүний ажлын байрыг булаагаад сүүлдээ хүнийг өөрийг нь нухаад устгах юм шиг ойлгоод тэр бол биш байхаа. Тийм итгэдэггүй. Тийм би бас Хүн бол их зэвүүн амьтан. Залтай, хүчирхэг, ухаалаг. Тэгэхээр хүн бол зүгээр тийм бүтээлийнхээ дор орно гэж бол байхгүй л гэж би боддог. Техникийн бол олон гэж тий. Аа зүгээр нөгөө хэрэглээний төвшөнд, соёлын төвшөнд, хүмүүжлийн төвшөнд техникийн боол болчих гүн тулд энэ бол өөрөө юм сэтгэл зүй суурь боловсролын асуудал байхгүй. Тэр дээр л анхаарах хэрэгтэй. Тэрнээс биш хүний чадамж бол маш өндөр. Би бол таныг инженерийн хувьд бол маш сайн мэднэ. Тэр дундаа манай Монгол улс бол одоо үнэхээр одоо өнөөдөр одоо хүнээ хөгжүүлэх, боловсрол нийгмийн салбарт гол хийгээд байгаа нөгөө төсөв бүрдэлт мөнгө нь яарахгүй л уул уурхайтай. Нөгөө нүүрстэй очиж холбогддог. Тэ? Тэгэхээр энийг илүү бас нэг ухаалагжуулах, одоо бид нар бүтээгдэхүүн нийлүүлэгч орн биш, үйлдвэрлэгч болъё гээд би бол өөрөө чинь маш олон жил ярьсныг бол мэдэж байна. Тэгэхээр энд хууль тогтоох, тэр эрх зүйн орчныг бүрдүүлэх энэ газарт ороод ирэхэд яаж харагдаж байна? Гадны өнцгөөс харах, одоо харах хоёр. Юу хиймээр байна? Үзэл санаан дээр зорилго нэгтэй ийм багийг бол улс төрийн нам гэдэг. Тий. За, тэгээд дээрээс нь тэр нь бас цөөтөх асуудал байна, тий. Тэгэхээр санаа нийлсэн нэг зүг харж байгаа хүмүүсийн тоо нэмэгдэх ёстой юм байна. Тэгээд тэндээс шийдвэрүүд гаргаж явна. Уул уурхай одоо түүхий эдийн бизнес бол Монголын байгаа өгөгдөл. Байгаа өгөгдлөө үгүйсгээд хөгжинэ гэж байхгүй. Байхгүй. Байгаа юмаа л ашиглана. Тэгэхээр энэ бол явдгаараа л явна. Явна. Тэгэхээр энэ байгаа өгөгдөл дундаас яаж илүү гарах вэ гэх юм бол нэгдүгээрт газар зүйн хил хязгаар хамаардаггүй бизнес. Нөгөө мэдээллийн технологи, соёл, тэгээд дэлхийн Монгол. Хоёрдугаарт нь байгаа түүхий эдээ нэг улс өөр улсууд руу зарах боломж. Тэгэхийн тулд хэмжээ нь бага, үнэ нь өндөр байх ёстой, боловсруулах үйлдвэр. Түүхий эдээс эцсийн бүтээгдэхүүн боловсруулад экспортод гаргах нь Монголд өртөг өндөртэй өөр улсуудаас. Яагаад гэвэл газар зүйн өгөгдөл нь тийм. Тэгэхээр түүний эсрэг оруулсан хөрөнгийг чинь тэдэн хувиар талаар нь орлогын татвараас чөлөөлөх. Тийм зоригтой том чөлөөлтүүдийг хийж ээж Монгол улс бусад улсуудтай үйлдвэрлэх бизнес хийх нөхцөл нь ойролцоо очно. Тэгэхээр ийм эдийн засгийн үйл ажиллагааг чөлөөлсөн том шийдвэрүүд хэрэгтэй. А тэрнээс биш одоо нэг явж байгаа хандлага бид нар энэ нутагт энэ хашаан дотор ийм үйлдвэрүүд барина гэдгийг байшин дотор сууж байгаа, офис дотор сууж байгаа төрийн ажилтнууд хийгээд ингээд бодоод суугаад байгаа байхгүй юу? Тэрийг хамгийн хурдан сайн бодох хүмүүс чинь бизнесмэнүүд. Төр бол татвар бодлогын нөхцөлийг хийх хэрэгтэй. А тэгээд суурь дэд бүтэц. Тэгэхээр яг татварын бодлогоор ярихад одоо сүүлийн үеийн ингээл харж байхад тамхины татвар яриад л тэглээ гээл их хурлын гишүүн байсан, бүр хууль зүйн сайд байсан хүн яриад л ингээд явхаар над энэ нь өөрөө улс төр ороод ирэхээр л бизнесийг дэмжих, нөгөө төр өөрөө зөөлөн дэд бүтцээ бий болгох юмаа л дахиад татаал хойш нь ухраагаад байдаг ш. Одоо миний хувьд татвараар гадаадын хөрөнгө оруулалтаа дэмжье, таатай орчин бүрдүүлье. Би бол сэтгүүлч болоод 25 жил энийг ярьж байна. Олж харахгүй байна. Ийм нөхцөл байдлыг та инженерийн хувьд юу гэж хараад байна? Одоо улс төрийн хууль тогтоох байгууллагад орж ирчээд юутай хана мөргөөд байна? Хана их мөргөөд байгаа зүйл бол алга байна. А тэгээд ингээд сая тэр нэг татварын зарим хөнгөлөлтүүд хийгдсэн. Тий. А одоо татварын бага зүйл бас яригдчихэж байгаа. Хэр үр дүнд гарах вэ гэдг нь тэр оролцож байгаа гишүүд бүгдээрээ цаанаа юу бодож байгаа гэдгээс л хамаарч таарна шүү дээ. Ер нь бол зүгээр нөгөө хөгжил газар зүйн онцлог дээр, үндэсний онцлог дээр тулгуурлана. Газар зүйн физикийн өгөгдөл маань Монголыг нээлттэй байхыг шаардж байгаа. А хоёрдугаарт Монгол хүний үндэсний онцлог бол нээлттэй, эрх чөлөөт. Тэгэхээр бидний нийгмийн тогтолцоо, эдийн засгийн тогтолцоо нээлттэй, чөлөөтэй байх. Тэгж байж байгаль газар зүй хумигдмал байдлаасаа гарч чадна. Тэгэхээр үүний эсрэг татварыг өрсөлдөөнтэй бусад улсад өрсөлдөхүүц болгох. Парламентод байгаа улс төрийн намуудын төлөөллүүд бүгдээрээ л ер нь бол төсөв цомхон энэ бизнесийг дэмжье гэсэн зүйл ихэнх нь ярьж байгаа. Монгол Ардын нам хүртэл сонгуулийн үеэр 25% дотоодын нийт бүтээгдэхүүний 25%-тай нь одоо улсын төсөв тэнцэхийг зорино гэж. Тэр лүү явах хэрэгтэй. Бид нар 40 рүү биш. Эдийн засаг дахь төрийн оролцоо 80 биш. Түүний тал 40 рүү тэмүүлэх. Иймэрхүү бодлого ингэж суурьаар нь явуулах хэрэгтэй. А тэгээ тэрийг бол хүмүүс ингээ хараад байх шиг байна. Тий, хүлээгээд байна. А тэгтээ хүмүүс ч харж байна, энэ гишүүд ч бас харж байна. А гэхдээ тэр дунд ойрын тоглолтууд байна шүү дээ. Ойрын ашиг сонирхол байна. Тэр дээрээ бүдэрчих гээд л байгаа юм болов уу гэж л бас бодоод. Тэгэхээр мэдээлэлтэй тэр дунд одоо судалгаатай танай салбарын инженерүүд, судлаачид илүү энэ парламент дахь энэ эрх зүйн зохицуултыг ажиглах ёстой болов уу гэж бодож байна. Ярилцсан хугацаа маань өндөрлөж байна. Тэгэхээр инженерийн 21-р зуунд өнөөдрийн залуучуудад хөгжүүлнэ шүү дээ. Одоо бид нар хөгжүүлж явна тий. Тэгэхээр залуучууд хандаад та яг юу хэлмээр байна? 21-р зуун бол Монголд 3 сая 500, за 4 сая магадгүй удахгүй болох байх. Дэлхийн 8 тэрбум зах зээл байна. 8 тэрбум зах зээл рүү ажиллая. Бүгдээрээ хэлтэй бай. Гадаад хэлтэй. А тэгээд ямар ч мэргэжил энэ том дэлхий дээр эрэлт хэрэгцээ бол байгаа. Тийм болохоор өөрийнхөө хүсэн сонирхлыг. Нэг юмд очиж битгий хайрцагла. Яг тэр хүссэн юмаараа хийж чадах юм бол хаа ч орон зай байх. Монголд ч байна, гадаадд ч байна гэж л хэлье да. Ирээдүй маш гоё харагдаж байгаа шүү дээ. Ирээдүй бол гоё байна. Боломж их өргөн байна. Нээлттэй болцсон. За, баярлалаа танд. Бас урилга хүлээж авч ярилцсанд. Тэгэхээр энэ удаагийн бид хөгжлийн шийдлээрээ Улсын их хурлын гишүүн Золжаргалтай ярилцлаа. Үнэхээр 21-р зуунд бид нар инженерийн энэ 10 шийдэлтэй бас хөгжихэд маш том зураглал бол харагдах нь ээ гэж бодож байна. Танд амжилт хүсье. Баярлалаа. За, баярлалаа.